Миний дараагийн илтгэл бол тоон арга дээр шинжилгээ хийхэд хэрэгжүүлж болох үрдөнтэй, өргөөжтэй статистикийн програмнууд ямар програмнууд байж болох вэ гэдэг талаар өөрийн бас туршлагаа хуваалцъя. Олон програм байгаа. Төг дүмэн програм байгаа. За ингээд хамгийн түгээмэл хэрэгжүүлдэг SPS, R Studio, Excel-ийн талаар би ярих гэсэн та бүхэнд хүргье. За ингээд эхлээд SPS дээр ярий. За SPS дээр хэрэгжүүлж болох бидний хамгийн одоо эхний арга бол статистикийн шинжилгээний t-testing арга. Бид нэр түрүүн эхний асуулт дээр ч гэсэн энэ дэрх ажилласан paired sample test гэж. За paired sample test-ийн нэг онцлог бол дурсалтын судалгаанд хэрэгжилнэ. Гэхдээ тухайн дурсалтын судалгааны их олонлог нь их өрмөц байна. Төөр нь их өрмөц байдаг. Үүн дээр бол одоо paired sample test-ийн одоо гол ялгарх онцлог шин чанар байдаг. Paired sample test-ийг ямар үед хэрэглэх вэ гэхээр нэг төвөр дээрээс хоёр удаа ажиглалт хийдэг. Хоёр удаа ажиглалт хийж үйл цуглуулад энэ хоёр удаагийн ажиглалтын үр дүнд дундаж үзүүлэлтийн хувьд ялгаа харах уу гэсэн compare хийдэг юм арга байна. Харьцуулалт хийдэг. За жишээлбэл одоо та бүхэн мэдж байгаа CDI-ийн одоо сургалтын үр дүн инженерийн боловсролын сургуулийн оюутнуудын ур чадвар мэдлэгт ямар одоо өөрчлөлт гарах вэ? Сургалтын амжилтанд ямар өөрчлөлт авчрах вэ гэдгийг хэмжигч байгаа бол эхлээд дуршилтын өмнөх үнэлгээ чам. Дуршилтын өмнө бол төрсөн тогтоох шалгалт юм авч болно. Эсвэл дуршилтын өмнө ярьцлага авч болно. Хэмжилт хийгээд эхний одоогийн өгүүлэлтийг зөвлөлдчдэг. За ингээд одоо дуршилтыг хэрэгжүүлээд сургуулийн салбарт бол хичээл бол 16-7 хоног үргэлжилдэг. 16-7 хоногийн дараа хичээл дууссаны дараа дахиж төвшингийн тогтоод хэмжилт хийгээд дуршилтын дараа үнэлгээ авдаг. Ингээд нэг төвөр дээрээс хоёр удаа өгөл авахыг л paired sample test гэж байна. За энийг бол одоо бид нэр SPS дээр хэрэгжүүлж болно. За жишээлбэл цэрин жим дээр байгаа шүү дээ. Судалгааны асуулт гэж болно гэж. Статистикийн хичээл дээр синхрон суралцсан аргыг хэрэглэх нь оюутнуудын сургалтын амжилтыг дээшлүүлэхэд сургалтын үр нөлөө үзүүлэх үү гэдэг асуулт тавьсан гэж бодъё. Энэ тохиолдолд бол хоёр хөсөгч байна. Бие даасан хөсөгч, маргал хөсөгч. Тэгээ таамаглал дэвшүүлж байна. Таамаглал нь бол тэг таамаглал нь статистикийн хичээл дээр синхрон суралцсан аргыг хэрэглэх нь оюутнуудын сургалтын амжилтыг дээшлүүлэхэд сургалтын үр нөлөө үзүүлэхгүй гэсэн тэг таамаглал. Альтернатив таамаглал нь статистикийн хичээл дээр синхрон суралцсан аргыг хэрэглэх нь оюутнуудын сургалтын амжилтыг дээшлүүлэхэд сургалтын үр нөлөө үзүүлнэ гэж. Тэгэхээр таамаглалыг шалгах судалгаанд бол бид нар тоон арга хэрэглэдэг. За энийг бол бид нар SPS дээр хэрэгжүүлж болно. За энэ SPS дээр paired sample test хийцэн одоо үзүүлэлт байна. Тэгээ би түрүүний эхний одоо этгээл дээр ярьжсэн ер нь туршилтын дотоод нийцлийг хүчинтэй байдлыг хангахын тулд бид нар paired sample test хийж болно гэж. Жишээлбэл тухайн хүнд муу багш заасан ч гэсэн 16-7 оны талаар тухайн хичээлийн сэдвтэй холбоотой тодорхой хэмжээний мэдлэг бий болж байна. Тэгэхээр энэ субъектийн одоо measurement-тэй холбоотой алдаа гарахаас яаж сэргийлж болох вэ гэдэг хоёр удаа одоо бүгд цуглуулад тэр хоёрыг харьцуулж байгаа учраас ялгаатай хоёр бүлгийг сонгосон юм уу? Ижил хоёр бүлгийг сонгосон юм уу гэдгийг одоо харж болно. Жишээлбэл энэ дээр дуршилтын өмнөх судалгааны үр дүн байна. Хяналтын бүлэг, дуршилтын бүлэг хоёрт бол бараг ялгаа байхгүй. Энэ хоёр бүлгийн дундаж үзүүлэлт бол нэг нь 31, нэг нь 32. Ингээд дуршилт хийгсэний дараа хоёул олсон. Хоёулаа 30 байсан. Хяналтын бүлэг 67, дуршилтын бүлэг 84 болсон. Гэхдээ статистикийн ач холбогдолтой өөрчлөлт гарсан. Энэ үнэхээр статистикийн ач холбогдолтой өөрчлөлт үү? Эсвэл статистикийн ач холбогдолтой өөрчлөлт үү гэдгийг бид нар paired sample test-ийн шилжилгээндээр гаргаж үзлээ. Жишээлбэл t статистикийг харуул. Т статистик нь бол энд 10,960. Ер нь бол тэг таамаглал хүлэн зөвшөөрөгдөх бүс бол голчлон 3 дугаар стандарт хязгаартай байдаг. Энэ дээрээс харуул энэ бол статистик ач холбогдолтой өөрчлөлт гарсан байна. За 2 дугаар p value харах юм бол тэг 105, тэг 101-ээс аль альнаас нь бага байна. Бага p value гарч. Ингэхээр статистик ач холбогдолтой өөрчлөлт гарсан гэсэн үг. За энэ 67 бол статистик ач холбогдолгүй өөрчлөлт. Өөрөөр хэлэх юм бол тухайн өөрчлөлт мэн тэг таамаглалыг хүлэмж шүрх бүс буюу
Үд тамгийн хүлийн зөвшөөрөл бус буюу 95 үе бусад унсан гэсэн. А 84 нь бол тэг тамгийн үүсгэх бус буюу 95-аас дээш бус гэсэн. За ийм маягаар бол перд самбалт тест гэдэг бол давуу талтай. Нэгдүгээр дотоод нийслэлийн хүчинтэй байдал маш өндөр судалгааны загвар. Дээрээс нь статистик ач холбогдолтой өөрчлөлт гарсан уу гэдэг бол тодорхойлох хамгийн үүднээтэй аргууд нэг юм аа. За энийг та нар SPS дээр бас хэрэгжүүлж болно. Дараагийнх нь бол independent sample test арга. Independent sample test гэдгийг түрүүн тайлбарсан. Хоёр бүлэг хоорондоо огт хамааралгүй байх хэрэгтэй. Жишээлбэл нэг бүлэг нь бол туршилтын бүлэгт тусгай хэмжээ CDA хэрэгжүүлнэ. Ялтын бүлэгт уламжлалтаар хэрэгжүүлнэ. За энэ үед бол хоёр бүлгийн хооронд нь тусна байх гэдэг бол хамгийн том зорилт гэдэг. Тэгжээж хүчтэй болно. Тэгээд эцсийн үр дүнгээр нэмждэг. Энэ аргыг бид нэр SPS дээр бас одоо independent sample test гэдэг аргаар хэрэгжүүлчих болно. Жишээлбэл энэ дээрээс харах юм бол T statistic нь бол 1995 дугаар стандарт тазалт буюу 2 дугаар стандарт тазалт жоох өнгөрсөн байна. За ингээд статистикийн төвшингийн харах юм бол P value нь бол 1063 буюу 1005-аас их байна. Тэгэхээр энэ бол статистик ач холбогдолтой бол өөрчлөлт гараагүй байна. Мэдээж сургалтын амжилт бол дээшилсэн. Гэхдээ статистик ач холбогдолтой өөрчлөлт гараагүй гэсэн үг. За ингээд бие даасан төрүүдийн шинжилгээг одоо SPS дээр ингэж харуулж тодорхой бүр зурглалаар харуулж өгч болно. За энэ голын зэг бол дунджийг илэрхийлж байгаа. Тэгэхээр энэ хоёрын хооронд бол асар их хэмжээний зай гарчиж байгаа. Ингээд. Тэгэхээр аливаа шинжилгээ хаан бол дүгнэлт хийхдээ шинжилгээ хааны хүлээмж хөргөцсөн арга дээрээс нь хялбаршуулж харуулах хэрэгтэй. Энэ чанараар бол үнэхээр одоо SPS дээр ажиллахад маш их үрдөнтэй байдаг аа. За ингээд дараагийн зүйл бол бай мэрэж шинжилгээг бас бид нэр SPS дээр хийж болдог. Жишээлбэл одоо энэ дээр хувьсчүүдийн хамаарлуудыг оронд нь үзээд энэ дээр ингээд явчихсан байгаа. За ийм шинжилгээ хийж болно. За дээрээс нь түрүүн нөгөө ярьжсэн ordinal logistics-ийн бид нэр SPS дээр хэрэгжилж болно. Зарим одоо статистикийн програм дээр бол ordinal logistics-ийн хэрэгсэл хийж болдоггүй. А SPS дээр бол хийж болно. Жишээлбэл одоо түрүүний одоо ойднууд асуугаад байсан амар жаргал асуусан. Амар жаргал багш байх уучлаарай. Тэгэхээр жишээлбэл энэ тохиолдолд бол эцэг эхийн сонгогчийн зан бол хөдөлмөр эрхэлдэг салбар, оролцогчийн өөрийнх нь сургалтын амжилт, гих мэд хүчин зүйлс, залуучуудын улс төрийн намын гишүүн болох шийдвэрт ямар нөлөө үзүүлэх вэ гэдэг сулхааны асуулт асуусан тохиолдолд хувьсгчийн хоорондын consolidated relations буюу харьцан хамаарлыг судалж байгаа учраас бид нэр тоон арга хэрэглэнэ. Тэр дотроо ordinal logistics хэрэглэж хэрэглэнэ. Учир нь бол бие даасан хамааралтай хувьсгч нь бол эренбийн хувьсгч ба. Эренбийн хувьсгч намын гишүүн болох уу болохгүй юу? Гэхдээ энэ дээр бид нэр ordinal logistics-ийг хэрэглэхийн тулд Likert-ийн системээр сольж болно. Likert-ийн системтэй. Жишээлбэл би сонгохгүй, сонгохыг хүсэхгүй гэж хэлчих болно. Би хүсэж байна гэдэг хоёрыг оноогч болно. Би маш их хүсэж байна. Миний хүсэл тэмүүлэл гэдэг утгаар ингэ гэсэн бол болно. А хэрвээ тийм үгүй гэдэг асуулт байх бол бид нэр binary logistics хэрэглэнэ. За ингээд та бүхэн түүний амар чаруулын асуулт бол энэ байна. Жишээлбэл энэ дээр холимог хөсгчүүд орчихс бие даасгч дэр. Нэгдүгээр эцэг эхийн сонгогчийн зам бол энэ ангиллийн байж болно. Жишээлбэл эцэг эх нь одоо нэг намын партизан байж болно. Хөсгөлт намыг дэмждэг байж болно. Нэг нь ардын намыг дэмждэг байж болно. Эсвэл тухайн эцэг эх ардсан намын партизан байж болно. Тэгвэл энийг ангиллаар өгнө. А хөдөлмөр эрхэлдэг салбар ихтэй бас ангиллаар өгнө. А оролцогчийн судалгааны амжилт хэвэл бид нэр интервалаар өгнө. Бас нөгөө талаас бид нэгийг эренбин гэж бас нэрлэж болно. Ингээд энд бол гурван төрлийн хөсгч байна. Энэ тохиолдолд бол бас тохиромжтой арга бол ordinal logistics-ийн эргрээс дээрэс нь binary logistics-ийн эргрээс байдаг юм аа. Тийм учраас одоо хамааралтай хөсгчүүд энэ сонголт байна. Тухайн хувийн сонголт depend variable. Хамааралтай хөсгчдөр бол factor төр бүгд нэг оруулдаг. Хэрвээ энэ маань тасралтгүй хөсгч байвал covariance төр оруулж За ингээр нөгөө холимог хөсгчдгийг ингэж шинжиж болтгоо. За энийг бол амар жаруулын хүсэлтээр би дэлгэнгүй тайлбарчаа шуучлаарай. За ингээд SPS дээр бол олон одоо шинжилгээ хийж болно. R Studio гэдэг бас арга байна. За R-ыг одоо суулгах одоо мэдээлэл бол энд байна. Та бүхэн энэ одоо миний хичээлийн мэдээлэл бодохгүй тавигдах учраас та бүхэн энэ одоо
энэ линкүүдээр ороод RX суулгаж болно, RX Static суулгаж болно. Энэ үнгүй програм байгаа. Гэхдээ чадамж их өндөртэй програм. За, R-ын ерөнхий байдал нь R хийхэд жоохон кодлын мэдлэг хэрэгтэй. Адлын нэг R программын давуу тал бол үзмжийн асуудал байдаг. Жишээлбэл энэ дээр регрессийн шинжилгээ, хамаарлын шинжилгээ хийж үзсэн байна. За, хамаарлын шинжилгээ хийж үзэхэд эрэгтэй хүүс, эмэгтэй хүүс хоёрын хоорондын ялгааг харуулсан байна. Өнгөөр ялгаж. Та бүхний нүдэн дээр ийм л харагдаж байгаа. Энэ их үзмжтэй байдаг. Жишээлбэл стандарт шалгалтын агуулга дээр дууралгын хийгдсэн хичээлийн төлөвлөгөө оюутнуудын сургалтын амжилтын хооронд ямар хамаарал байж болох вэ гэхээр график маш гоё орж ирсэн. Дээрээс нь цэвэр дүгнэлт статистикийн үр дүнгууд эсвэл төсөг статистик мэдээлэл гарч ирдэг. Жишээлбэл R нь тэг 146 гэдэг чинь соловтор эерэг хамааралтай байна гэсэн. За, дээрээс нь ян зүрийн одоо нарийн түвшний регрессийн шилжилгээнүүд хийх боломжтой. Жишээлбэл регрессийн тасалдсан загвар гэж байна. Регрессийн дисконтинюти гэдэг. Анханасаа хоёр бүлгийг ялгаатай хоёр бүлгийг сонгоод тэгээд одоо ялгаатай бүлэгдэр нь оролцооны хөтөлбөр үү туршилт хийж болно. Жишээлбэл оюутнуудаа шалгар тавьж үзээд эсвэл дүнгийн харж байгаа хичээлийн хоцрогдлоо оюутнуудыг сонгоод тэр оюутнуудаа туршилт хийсний дараа яг энэ одоо график дээр харуулсан шиг jump буюу өсөлт гарсан байж болно. Энэ одоо өмнө нь бол одоо энэ 70 гэж үзье л да. 70-аас доош авсан оюутнуудыг сонгож авсан гэж үзье. 70-аас доош хичээл юм. Тэгтэл энэ хүмүүсийн сургалтын амжилт нь дээшлсэн. Аа дээшлэн ч гэдэг юм уу? Ийм тодорхой хэмжээний үр дүнгууд гарна гэсэн үг. За, тийм мишлингээр ингээд бид нэр ийм өөрчлөлтийг харуулахын тулд бид нэр регрессийн тасалдсан загвар хэрэгжүүлж байна. Энэ маань туршилтын өмнө туршилтын дараах перс самбал дэдэст арга болж регрессийн тасалдсан загвар хийж байгаа ялгаатай. Яг ийм нарийн түвшний шинжилгээ хийхэд R илүү тохиромжтой байдаг. За, Excel. За, Excel бол уламжлалт болж маш үр дүнтэй програм. Бүх зүйлийг хийхгүй зүйл гэж байхгүй. Дээрээс нь Excel дээр бүх үйлдэл нь судлаач тарагддаг учраас ямар өөрчлөлт явж байгааг харахад одоо мэдрэмж өгдөг. Ингэснээр судлаач дүгнэлтэд ихтгэл үнэмшлтэй их боломжийг олгодог. Дээрээс нь янз бүрийн үнэтэй төлбөртэй өндөр түвшний програмыг хэрэглэх нэгдүгээр мэдлэг таарвал, хоёрдугаар тэрийг татаж аваагүй тохиолдолд Excel хэрэгж болно. Гэр нь ямарч тохиолдолд Excel хэрэгж болно. Ялангуяа сургалтын хэрэглэл илүү үр дүнтэй. Жишээлбэл энэ дээр нөгөө бидний төрөний яриадсэн гэрсэх статистикийн тайн сэрэж шилгээ хийж авсан. Seasonality улирлын онцлог бүх зүйлийг Excel дээр хийж болно. Дээр тэр хатга moving average-ийг бас хийж болно. Эсвэл бид нар partial autocorrelation тий хагас autocorrelation full autocorrelation тий бүрэн autocorrelation бүгдийг хийж болно Excel дээр. Дээрээс нь одоо нөгөө хэвийн дархлалтын шинжилгээ, хэвийн дархлалтын зураглалыг гаргахыг бол миний мэдж байгаагаар хамгийн үр дүнтэй зураглал сайттай наривчлалтай гаргадаг одоо програм бол Excel юм. Одоо би та бүхэнд энд харуулж байна. Жишээлбэл энэ стандарт хазаалт дундаж энэ бүгдийг гаргасан байна. Дээрээс нь нөгөө нарийн янз бүрийн бодлогын шинжилгээний одоо судалгаа хийх хэрэгтэй Парето шинжилгээний үр дүн анализ хийх, өртөг, зардал үр ашиг, зардал үр дүн, зардал үр ашигын харьцаа тэгээ амьдралын чанарын харьцаа энэ төргээд нарийн одоо бодлогын төвчний шинжилгээнүүд гэхэд Excel бол хамгийн үр дүнтэй, хурах, уян чадвартай. Excel-ийн чадамжийг ярил бол бараг чгүй. Ингээд одоо цаг хугацааны хязгаарлалт нь учраас ингээд дуусгая. Хэрвээ R-ийн талаар, хэрвээ Excel-ийн талаар, SPS-ийн талаар илүү нарийн зүйл надаас асуух бол надад дараа нь тустай үзэж болно.